Сайн байцгаана уу? Legal Talks подкастын ээлж дугаар хүрэхэд бэлэн болсон байна. За энэ удаагийн дугаарыг нээлттэй нэгэн форум болон за Монголын хуульчдын холбооны захиргааны иргэцэн хорооноос хамтран зохион байгуулж байгаа. За энэ удаагийн дугаараар бид нэр захиргааны ерөнхий хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн талаар ярилцсан. За тодруулаад хэлэх юм бол 2022 оны 12 дугаар сарын 23-ны өдөр Улсын Их Хурлаас захиргааны ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийг бол баталсан байгаа. За үүнтэй холбогдуулан бас захиргааны хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хууль болон Монгол Улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай зэрэг хуулиуд бол батлагдсан байгаа. Тэгэхээр энэ удаагийн подкастын дугаараар энэ асуудлын хүрээнд одоо ямар нэмэлт өөрчлөлтүүд орчих вэ? Энэ одоо шүүхийн практик болоод нийгмийн харилцаанд бас эрг сөрөг үр дагавар одоо яаж үүсэх вэ гэдэг талаар бол ярилцах юм байнамаа. За ингээд подкастын зочноор нийслэлтэх захиргааны хэргийн анхаачтны шүүхэн шүүгч Монголын хуульчдын холбооны захиргааны хэцүү хорооны тэргүүн мөн хэрэгт маань оролцож байна. За ингээд манай урилгыг хүлээж авч подкастын зочноор хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Баярлалаа. За төрөүний хилэнчлэн бид нар одоо яг захиргааны ерөнхий хуулийн нэмэлт өөрчлөлтийн иргэн тойронд тий одоо ямар нэмэлт өөрчлөлтүүд орчих вэ гэдэг ийм асуудлыг бол бас хөндөж ярилцсан. За тэгэхээр энэ бол зөвхөн одоо юу гэдэг шүүмжлэлт байр сууринаас биш хандахыг зориогүй. Ерөөдөө нэгдүгээрт бол бас иргэд олон нийт хуульчдад мэдээлэл хүргэх зорилготой тий ямар нэмэлт өөрчлөлт орчих вэ. За энэ ерөө сүргүүр дагавар бас яаж гарахаар байна гэдэг талаар бол ярилцах юм байна. Тэгээ миний санджаагаар бол энэ нэмэлт өөрчлөлт маань бол 2018 оноос хойш эхэлж бол яригдчихсэн санагдаж байна. Одоо захиргааны хэрэг зүйн хороонд өдөр цовл дээр одоо энэ төслийг хилцээ санал одоо хөрвүүлж хэсэн тий. Тэгэхээр энэ нэмэлт өөрчлөлтийн маань одоо анхны үзэл баримтлал маань бас ямар байсан? Одоо ерөнхийдөө ямархан өөрчлөлт орчих вэ гэдэг талаар эхлээд ирээг хэлтүүлэх гэж бодож байна. За подкастад урьсанд баярлалаа юуны өмнө. Тэгээд подкаст үзэгч болон сонсогч нартаа энэ өдрийн мэндийг хүргэе. За маш чухал асуудал хүндсэн подкастад оролцож байна гэж би одоо өөрийгөө ойлгож байгаа. За түрүүн батулга маань хэллээ. Энэ захиргааны ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл бол үндсэндээ яг одоо хоёр төсөл нь бол 2020 онд бол бичигдсэн. Тэрнээс өмнө 2018 онд нөгөө хуульч дотоод хэргийн яамны захиалгаар хаан сайдлын санг иргэцэн боловсрал актын дэмжлэгтэйгээр нөгөө захиргааны ерөнхий хуулийн хэрэгжилтийн үр дагавар дүн шинжилгээ хийсэн. За энэ дүн шинжилгээ бол өөрөө энэ захиргааны ерөнхий хуулийг яаж сайжруулах вэ? За одоо 2016 онд батлагдсан хууль тухайн үед бол нэг 2 жил гаруй үйлчлэлт явьжсэн тий. Тэгээ юунд болохгүй байна? Юуг нь засаж залруулах шаардлагатай байна? Юунд болж байна гэдэг дээр бол яг ингээд мэрэгжлийн судлаачдын баг гараад тийм ээ. Мөргөн бүрэлдэхүүнээр бол ажилласан. За тэр судалгааны ажилд хоёул ажилласандээ гар бие оролцож исэн болохоор одоо мэдж байгаа тийм ээ. Яг бүгдээрээ баг туваагдаад ингээд ажилласан шүү дээ. Тэгээд тэр судалгааны үр дүнд бол үндсэндээ энэ захиргааны ерөнхий хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийг боловсруулсан нэг одоо үндэслэл нь болсон гэж тухайн үед бол нөгөө хуулийн төсөл боловсруулсан засгийн газрын гишүүн буюу одоо хууль зүйн дотоод хэргийн яамнаас бол одоо хилж исэн. Тий. За ингээд яг текст нь бол 20 онд бичигдээд 20 онд бол яасан бэ гэхээр санал авахар тийм ээ. Одоо холбогдох байгууллагуудаас санал авахар ирүүлсний дотор манай Монголын хуульчдын холбооны захиргааны хэрэгцүү хороонд бол энэ ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төслийн нэмэлт өөрчлөлт одоо биччлээ тий. Ингээд саналаа өгөөч гэгээд за энэ дээр бол бас одоо батлуулга бит хоёр хуулийн тухай захиргааны хэрэгцүү хорооны удирдах зөвлөлийн гишүүн байсан. Тэг ингээд бид нэр хороон дээр их хариуцлагатай хилцсэн шүү дээ тий. Хөлтөн авч үзээд хилцээд ингээд нилэн одоо том хэмжээний саналыг бол гүргэлж исэн. За би тэг нэг 2 жилийн 2 3 жилийн өмнөх юмыг иргэд санах гэж байгаа учраас бас нэг өөрийнхөө юмнуудыг ухаад түрүүнд подкастэнд ирэхээс өмнө ухаад ингээд үзсгэд бол жишээ нь 2020 оны 8 сарын 28-ны өдөр санал өгчсэн бэ. Би одоо хувьдаа жишээлх юм бол тээ. Тэр яг тухайн үеэс эхлээл одоо энэ одоо нэмэлт өөрчлөлтийн асуудал бол яригдчихсэн үгүй яригдчихсэн. А ингээд батлагдсан нь бол 2022 оны 12 сарын 23-нд бол батлагдсан байна. За асуултын хувьд бол ер нь анхны үзэл баримтлал ямар орж ирсэн бэ гэхээр бас яг тухайн үед одоо юу гэдэг асуудлаа бүрэн дүрэн судалж амжаагүй байсан нас болсон ч юм уу тийм ээ. Яг анхны төсөл бол бас нэлээд тийм одоо шүүмжлэх хүч тийм шүүмжлэл дагуулах утсаар төсөл байсныг бол энэ үг бол хэлэх нь зөв баг. Тэр үед чинь бол биднээс одоо энэ нэмэлт өөрчлөлтийг оруулах
бараг шаардлагагүй байх санал тий. Гэсэн санал тийж явж байсан шүү. Тэгээ одоо жишээлх юм бол нөгөө би одоо их сайн ачаал бүглөөд санаад идэг юм нь юу гэдэг вэ гэхээр жишээлбэл төлөвлөлтийн захиргааны ерөнхий хуулийн одоо нэг чухал тэ захиргааны байгуулгын үйл ажиллагааны нэг чухал хэлбэр болсон төлөвлөлтийг бүхэлд нь бүлгийг нь хүчингөө олгоё гэдэг юм явж байсан анхны төслийн үйлдэл дээр. За тэр нөгөө 1995 оны иргэдээс төрийн байгууллага албан тушаалтанд гаргах өргөдөл гомдлыг хянан шийдвэрлэх тухай хууль тэ гэж байдаг. Тэр хуулийг хүчингүү олгоод түүгээр зохицуулж ирсэн харилцааг захиргааны ерөнхий хуулийн нөгөө гомдол шийдвэрлэх журам руу нэгтгэе гэдэг үзэл баримтлал явж исэн. За энэ захиргааны ерөнхий хуулийн одоо захиргааны акт гэдээ бид нар бол практик дээр нэгэн тоо нэлийн тогтцсон ойлголт тэ. Энэ ойлголтод одоо нэг чухал үүрэг гүйцэтгэдэг 37-гийн 7 гэдэг нөгөө юу нийтлэг шинжээр тодорхойлогддог тэ. Тодорхойлж болох үйлс тооны итгээд чиглэсэн буюу захиргааны актын тусгай тохиолдлыг жишээ нь одоо нэлээ өөрчлөхөөр юм болохоор юм орцсон байсан ч гэдэм. А мөн түншлэн нөгөө захиргааны байгууллаас гаргаж байгаа захиргааны актын чинь дотор нөгөө эрг үйлчлэлтэй сөрөг үйлчлэлтэй захиргааны акт гэж хэлж байгаа шүү дээ. Тэр ангиллыг жишээлбэл хүчингү болгоё ч гэдэм үү те. Иймэрхүү бол бас жоохон одоо тухайн үедээ шүмжилт агуулгуудс бол өөрчлөлтүүд бол байсан үгүй байсан. А нөгөө талдаа бас сайн те одоо илүү сайжруулсан захиргааны байгууллагын үйл ажиллагаанд нэмэртэй эргэн хууль итгээд эрх ашгийг хамгаалах талдаа бас ахиц дэвшил гаргахгүйц бас залтууд байсан уу нэм өөрчлөлтүүд байсан уу бас байсан. Тэгээ одоо жишээлх юм бол энэ дээр нөгөө юуг дурдж болно захиргааны хим хэмжээний ангилалттай холбоотой гэрсэн өөрчлөлтүүд тэр бол бас л практикаас урган гарсан бэрхшээлүүдийг те одоо засгч залруулахад чиглэсэн ийм одоо нэмэлт өөрчлөлтүүд байсан байж байгаа жишээ те. За тэр нөгөө юуны хууль зүйн техникийн хувьд те жоохон алдаатай байсан бичигдсэн байсан батлагдсан байсан юмнуудыг залгамжлах гэж байт юм уу те. Ийм бас дэвшилттэй зүйлүүд бол байсан. Тэгээ ерөнхий агуулгаараа эхлээд бол хэлэхэд бол ийм ингэж хэлж болохоор байна. За ер нь төрөний хэлсэнчлэн бол яалтчгүй одоо техникийн шинжтэй нэлээд засварууд бол орсон. За би бас нэг подкаст эхлэхээс өмнө харлаа. Захиргааны ерөнхий хууль хэрэгжигдсэнээс хойш 14 одоо нэмэлт өөрчлөлт бол орсон байна. Орсон. За ихэнх нь бол 12-нд баг өөр бусад хуулийг одоо батлахтаа дагуулдуулж орсон нэмэлт өөрчлөлтүүд бол байна. За 2 нь бол яг ингээд бие даасан байдлаар үзэл баримтлал нь босруулагдаад орсон нэмэлт өөрчлөлт байна гэж харлаа. А 1-дүгээрт нь бол тэр одоо бидний сайн мэддэг 3-р зүйлийн 3.1-7 юу улс төрийн шийдвэр гарах ажиллагаатай холбоотой зохицуулт бол одоо нэг удаа өөрчлөлт ороод ер шийдвэрлэгч хориг тавиад дахиж одоо өөрчлөлт ороод орсон юм зохицуулт байна. За одоо хамгийн сүүлийнх нь одоо яг бие даасан үзэл баримтлалтайгаар босруулагдаад за ингээд орсон нэмэлт өөрчлөлт одоо энэ 2022 оны 12 сарын 23-ны өдөр орсон. Бас нэлээдгүй томоохон хэмжээний өөрчлөлт байгаа нь бол онцлог юм байна гэж харж байна. За энэ хүрээнд аваад үзэх юм бол бас зарим нэг зүйлүүд бас ярилцмаар зүйлүүд байна гэж харж байна. За одоо хэд дэвчлэлтэй талаас нэг юм бол одоо хуулийн өөрчлөлт хүрээн дээр одоо захиргааны ерөнхий хууль маань бусад салбарын хуультай яаж уялдаж хэрэглэгдэх вэ, үйлчлэх вэ гэдэг асуудал бол байгаадсэн. Энэ дээр бол яалтчгүй өмнө нь юу гэдэг энэ хуулиар салбарын хуулиар зохицуулаагаагүйс бусад харилцааг энэ хуулиар зохицуулна гэдэг нэг ойлгомжгүй нэр тэмээ одоо юу гэдэг техникээр бичигдсэн байсныг бол одоо салбарын хуулиар зохицуулснаас бусад харилцааг энэ хуулиар зохицуулна гэдэг яг тийм нөгөө бид нэр яригдчихсэн байнга яригдчихсэн зүйл маань ингээд нэмэлт өөрчлөлтөөр бас ороод ирдсэн байх жишээтэй. За тэгээд элт хууль захиргааны акт те 47 дээр байгаа 47-гийн 1-6 гэдэг манай хуульчдын дунд бол зайлшгүй яригддаг. Энэ дээр жишээлбэл эргэн хуулийн этгээд эрх хууль ёсны ач сонирхолд халдах хууль зүйн үндэслэл байгаагүй гэдэг энэ зохицуулт манай практик жоохон маргаантай хэрэглэх төвөгтэй байна гэдэг асуудал байгаадсэн. Энэ дээр бол одоо 47-гийн 1-6 өөрчлөлөөд захиргааны акт гарах хэрэг зүйн үндэслэл байгаагүй гэдгээр бол уучсан байна. Энэ маань одоо жишээлбэл одоо илүү сайн тодорхой болсон зохицуулт гэж одоо таньд явд гарч ийн тийм санал нэг үн сайн яа бол одоо жишээлх юм бол нөгөө 3-4 штэ тий тэр нь ч нөгөө захиргааны хэрэг зүйн онолт бол нөгөө хүчин чадлын ирэмб хэрэглээний ирэмб гэсэн хоёр ойлголт байдаг тий тэнгуй захиргааны хэрэг зүйд бол хэрэглээний ирэмб нь бол доороосо хэрэг зүйн хэмжээний хүчин чадлынхаа доороос хэлж хэрэглэдэг тий тэр өөрөөр хэлэх юм бол наривчлсан зохицуулттай журам наривчлсан зохицуулттай хууль төрүүлж хэрэглэгдээд тэр наривчсан зохицуулттай хууль журамд одоо зохицуулт байхгүйга тохиолдолд сая захиргааны ерөнхий хуулийг хэрэглэхээр тий өөрөөр хэлбэл энийг нөгөө субсидиар баг зарчим гэж хөдөлмөрийн шинжилгээ ухаанд хэлдэг шүү дээ. Тэр яг энэ зарчимд бол нийцүүлсэн томьёолыг бол хийж баталсан.
За энэ дээр бол санал нь юу нэ? Энэ бол бас төвшлөлттэй зүйл болсон. А тэр захиргааны актийн их туйл бус байх үндэслэл буюу тэр 47-гийн 1-6 дээр бол яг одоо батулгын хэлтгээр өмнө нь бол нөгөө захиргааны акт гаргахад тийм ээ эргэн хууль этгээдийн хуульсны эрх ашиг сонирхолд халдах хууль зас үндэслэл байгаагүй гэдэг ингээ өргөн хэмжээгээр томьёолоод өгчгөр жишээлбэл тэн дээр нөгөө нэг формал эрх зүйн шаардлага тий зөрчигдсөн байга тохиолдлыг хүртэл зарим талаар практикт бол одоо хольж утгаж оруулаад багтааж ойлгоод тий ингээд нэг төрөгдөл үүсгээд идэв үс. Тэгэхээр энийг бол нөгөө яг онц номд нийцүүлээд эрх захиргааны акт гаргах эрх зүйн үндэслэл байгаагүй гэж зааж өгсөн нь бол өөрө төвшлөлттэй болсон. А тэгтээ бас энэ дээр нэг зүйл хэлэхэд бол 2002 оны нөхчин болсон захиргааны хэрэг хян шийдвэрлэх тухай хууль байсан шүү дээ. Энэ хууль дээр бол яг байсан даа. Яг энэ тэр хууль дээр байсан залтыг нь үндсэндээ бол хуучин залтаа эргэж зэргэж оруулж ирсэн гэсэн үг. Тэгэхээр энэ хүрээнд бол яг тухайн үед бол тэр 91-97 байсан тийм. 91-7 байсан тэр эрх зүйн үндэслэл байгаагүй гэдгийг ойлгохдоо шийдвэр гаргахад та ерөөсөө хууль үндэслэегүй нэгдүгээр тохиолдол. А хоёр дахь тохиолдол нь болохоор ерөөсө тухайн одоо захиргааны актаар зохицуулж байгаа харилцааг зохицуулсан хуулийг бариаггүй тий. Одоо ямар ч хамааралгүй хуулийг барьсан ч үгүй юм. Ийм илт одоо хармагц илт одоо хууль бус гэдэг нь ойлгогдох хуц тийм алдааг бол энд ойлгохоор ингэж оруулж гүсэн. Өөрөөр хэлбэл энэ бол яг захиргааны хэрэгцээ онолд бол нийтсэн томьёол хийсэн гэж ингэж цанал нэг байна. Улсын дэж хүйн тайлбар бол тийм улсын дэж хүйн байгаа шүү дээ. Тийм 2022 оны захиргааны хэрэг хэн шийдвэрлэх тухай бол. Тийм. За дараагийн нэг нэмэлт өөрчлөлтүүд энэ захиргааны гэрээнтэй холбоотой хэсэг дээр орсон. Өөрөөр хэлэх юм бол ямар харилцаанд захиргааны гэрээг хэрэглэж болох вэ гэдэг дээр бол концессийн харилцаанд нэг хэрэглэнэ гэдэг бол хүчингүй болсон байна. Тэгэхээр энэ дээр бол яг хуу концесс төрөх хувийн хэвшлийн түншлийн тухай байл гэж шинээр батлагдсантай холбогдуулаад энэ цаалт маань ингээд хүчингүй болсон байна. За тэгээд одоо өмнөх хэсэгт нь бол дэд бүтцийн гэсний өмнө бол төрөх хувийн хэвшлийн түншлийн харилцаанд гэдэг юм заалт бол шинээр нэмсэн байгаад байгаа. Тэгэхээр энэ дээр одоо ямар бас дүгнэлт хийж болохоор байна. За энэ бол их одоо бүр тун хаалхан судлах хэвээр сэтгэв гэж би судлаач юу гэдэг хараад байгаа юм. Яагаад тэгэхээр одоо нөгөө бид нар мэдж байгаа шүү дээ одоо засгийн газрын баримтлаж байгаа төрийн баримтлаж байгаа концепц бол өөрөө нөгөө бүх ажлыг төр хийх биш тий. А хувийн хвшилтэд бас ирэхэ шилжүүлэх замаар өөрөө зарим чиглэлийг шилжүүлэх замаар чаддаг юм ин хувийн хвшилтээр хийлгэе я гэдэг нөгөө 3P-ийн тий. Public private partnership гэдэг зарчмын ил ойлрэн шүү дээ. А гэхдээ энийг хийхдээ бид нар бол нэг зүйл эрх зүйн талаас нь нэг зүйл бодох хэрэгтэй байгаа. Энэ би бол судлаач хэвд бол тэгж үздэг. Юу гэхээр энэ бол өөр аягүй нарийн одоо жишээл тэр төр хувийн хвшлийн түншлэлийн тухай хуулийг бол их нарийн ойлгохгүй. Яагаад гэхээр энэ төр хувийн хвшлийн түншлэл гэдэг харилцааны цаана зүгээр нэг эрх зүйн харилцаа байдаггүй. Тэ маш олон тооны эрх зүйн харилцаа нэгдэж байж цогцоороо энэ бол өөрөө төр хөвшил дүмшил болตก. За өөрөөр хэлбэл тэнд татвар ирэх зүүн харилцаа чавна, хөрөнгө оруулалтын ирэх зүүн харилцаа чавна, олон улсын ирэх зүүн харилцаа чавна, захиргааны ирэх зүүн харилцаа чавна. Арилжааны одоо сүүлийн үед те манайх одоо арилжааны хувь шинээр батлах концепт бариад яваад шүү. Тэгэхээр арилжааны ирэх зүүн харилцаа чавна, иргэний ирэх зүүн харилцаа чавна. Тэр ийм цогц харилцаа зохицуулсан хуулийг хийхдээ ууг нь бол яг тэр төр салбар бүрийнх нь тийм мэрэгжлийн экспертүүдийг оролцуулж хийсэн бол илүү дөхөн байж дээ гэж би ингээд дотроо одоо бодоод таа. За тэгээ энэ хүрээнд бол бас нөгөө Монголын хуульчдын холбооны иргэний хэрэгцээ хорооноос бас подкаст хийгээд тийм тэрэнд бол би бас байр өөрийнхөө судлаачийн байр суурийг илэрхийлжсэн. Жишээлбэл төр хувийн хвшлийн түншлэлийн тухай хуулийг тухайд яг подкаст хийхэд бол батлаагүй байсан арай. Батлаагүй байхад төсөл нь юу гэж явж исэн бэхээр тэр төсөл хэвээрээ батлагдсан байлээ. Би дараа нь шалгаад үзсэн чинь. Тэн дээр жишээлбэл ингэж байгаа байхгүй. За түншлэлийн гэрээ гэдэг. За концессийн гэдэг ойлголтыг бол түншлэл гэдэг ойлголтоор сольсон нь бол би бол зөв байна гэж харсан. Өргөн үрэнд тий. Концессийн бол түншлэлийн нэг хэлбэр шүү дээ. Тэгэхээр тэр түншлэлийг концессийн гэрээ гэдэг ойлголтыг нь болоод түншлэлийн гэрээ гэдэг ойлголт оролцсон байна. За тэгээд тэр түншлэлийн гэрээ нь бүр юугаар тэр хуультай заасан байгаа гэхээр хэм батуулга чи бас үзэрэй заа юм. Юугаар заасан байгаа гэхээр түншлэлийн гэрээ нь иргэний хэрэгцүүн гэрээ байна гэж буцаацсан. Тэгээд энэ гэрээнд захиргааны ерөнхий хууль хамаарахгүй бүр яг тийм тексттэй. Тэгэхээр энэ чинь одоо юу гэсэн үг вэ гэхээр одоо тэр
одоо тэр түншлэлийн гэрээнд дотор чинь захиргааны эрх зүйн хайлтцаа зөндөө явах боломжтой шүү дээ. Тэ одоо бид нар захиргааны гэрээ гэдэг ойлголтыг хуур бүрийн даваад үзэхэд гэтэл тэрийг бол бүхэлд нь ерөөсөө иргэний эрх зүйн гэрээгээд захиргааны гэрээ ерөөсөө огт биш гэд ингээ хийцсэн нь өөрөө маш том асуудал. Тэ энэ бол их том асуудал. Дагуулна гэж би бол гэттэй бол дагуулна гэж ингэж харж байгаа. А дээрэс нь бас нэг одоо тэн дээр чухал юм юу гэхээр энэ чинь нөгөө төр хувьчлийн түншлэлч өөрөө дандаа одоо хийх тохиол дотоодын компаниудаас гадна гадны хөрөнгө оруулалттай компаниуд хийх ажлууд зөндөө байгаа штэ. Тэ тэнгууд чинь нөгөө гадны хөрөнгө оруулалттай компаниуд чинь энэ манай энэ түншлэлийн гэрээ чинь иргэний эрх зүйн гэрээ гэдэг ингээд хуулийн дээр нь тэгээ заасан байгаа. Нөгөө эхлээд due diligence хийлэгдэж штэ гадаадын компаниуд чинь. Тэ энэ танаа гэрээ чинь ямар гэрээ юм бэ гэхээр чи иргэний гэрээ гэж хуулинд заасан байна гингүүд гадаадын хөрөнгө оруулагч нарт ямар одоо жоохон сэрэмжлүүлэг үүсэхгүй ихээр өө эн чинь commercial тэ арилжааны гэрээ биш юм биш тэ. Тэгэхээр чи нөгөө арбитрийн жишээлбэл хариулагыг сонгосон байгаа тохиолдолд нөгөө манах чинь 1958 оны гадаадын арбитрийн шийдвэрийг бүлээн зөвшөөрөх түүний биелүүлэх тухай конвенцэд нэгдэж орохдоо тайлбартаа нэгдэж орсон байдаг тийм. Одоо чи мэдчихэ. Тэн дээр юу гэж бичсэн байдаг вэ гэхээр манай улс болвол зөвхөн commercial буюу арилжааны гэрээ тэй холбогдуулж гарсан гадаадын арбитрийн шийдвэрийг бүлээн зөвшөөрөх биелүүлнэ гэж аах. Тэгэхээр ийм жишээл гэх юм чинь захиргааны гэрээнд үүсэх зөрчлөөс гадна өөрөө энэ арилжааны гэрээ биш болоод эхлэнгүүт дахиад арбитр дээр очиод маргаа үүсэх юу арбитрийн шийдвэрийг тэй биелүүлэх боломжгүй болох юм тэй. Иймэрхүү сөрөг үр дагаврууд байна гэж би бол хараад байна. Тэгэхээр яг гоо тэгээд бас явандаа энэ асуудлууд гарч ир практик гарч ирүү тэгээд бас засагдах юм уу тэгээд явах байлгүй тэй. За баярлалаа. За дараагийнх нь энэ захиргааны хэмжээний акттай холбоотой ялангуяа засгийн газраас баталсан хэмжээний актыг одоо хаана бүртгүүлэх вэ гэдэг юм асуудал практик дээр үүссэн. За бүртгүүлж байгаагийн үр дагавар бол хүчинд өгөлдөр болох уугүй хизэнээс болох вэ гэдэг ч юм уу те. За үүнтэй холбоотой бас ерөнхийлөгчөөс бас зарим тохиолдолд хэмжээний актууд ингээд гардаж гараад байна. Тэр одоо хэмжээний актыг хэрхэн яаж бүртгэх вэ гэдэг ч юм уу. Ийм асуудал дээр бол бас яг ингээд нэмэлт өөрчлөлтүүд бол тодорхой хэмжээнд бол ингээд сайжруулад орсон байна гэж харж байна тий. Одоо жишээлбэл иргэдийн хурлаас баталсан хэмжээний актыг акт дээр одоо засаг дарга хориг тавих тийм боломж хугацаа байтал тэрийг харгалцахгүйгээр шууд одоо бүртгэх юм уу тийм зохицуулт байгаад байгаа нь бас чөлөөтэй байна гэдэг. Энэ дээр бас нэмэлт тодтгол бол бас хийж өгсөн байна гэж ингээд харж байна. Тэгээ юу нэг тийм захиргааны хим хэмжээний актын бүрэнд бол бас одоо төвшлөлттэй заалтууд бол оруулж өгсөн. Тэрийг бол бас санал нэг байна. Тэгээд одоо жишээлбэл юу гэдэг хуучин бол нөгөө засгийн газрын баталсан захиргааны хэмжээний актыг те хууль зүйн дотоод хэргийн яамны нөгөө захиргааны хэмжээний актыг гэсэн бүртгэлс гэж байдаг штеп. Тэр хүлээж аваад хянд зөвшөөрөл олохгүй гэдэг маргаантай асуудлыг практик дээр үүссэн байсан. Тэгээ тэрийг нөгөө зохицуулах хаглах үднээс те нэг мөрөг болох үднээс энэ төвшлөлттэй одоо зохицуулт шил улсын бол төрүүлнэ ч гэх юм уу те ийм нэмэлт өөрчлөлт орсон. Аа тэгээ түрүүн чиний хэлдгээр ерөнхийлөгчийн гаргасан хэмжээний актыг яах вэ гэдэг орхигдсон байсан. Тэгээ тэрийг бол зохицуулж өгснөр бол давуу талтай. Аа дээрэс нь тэр нөгөө юуны захиргааны хэмжээний акт дээр одоо нөгөө хугацаануудыг тодорхой болгосон гэдэг бол бас яг үнэн тэр бол нэмэлтүүд орсон. Мөн хилцүүлгийн нөгөө захиргааны хэмжээний акттай холбоотой олон нийтийн хилцүүлэг хийх шаардлага тавигддаг шүү дээ. Тэн дээр бол нөгөө бас хууль зүйн техникийн хувьд давхурдсан байсан тий. Хим хэмжээний давхурдлыг бол бас арилгажчихсан ч гэдэг юм уу. Бас тэр хэсэг дээр бол юунууд орсон. Зүгээр яг зүгээр нэг ойлгомжгүй юм нь энэ хуулийг дагуулад тий Монгол Улсын засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулсан. Тий тэн дээр яаж өөрчлөлт оруулсан бэ гэхээр засгийн газраас баталсан захиргааны хим хэмжээний акт гэдэг үг байсныг 30-р зүйл дээр тий байсныг нь тэр захиргааны гэдэг үгийг хасаад зөвхөн хим хэмжээний акт гэж ингэж үлдээсэн. Тэр энэ бол яг эрх зүйн онол болон хууль хэрэглээний практик талаас бол нэлээд асуудал үүсгэх гэж би бас хараад байгаа судлаач. Тий за энэнийг бол бас манай найруулгач мануулыг дэлгэцэнд бол харуулна. Ямар байж байгаа яаж өөрчлөгч вэ гэдэг асуулт байгаа тий. За бас нөгөө засгийн газрын шийдвэрийн төсөл босруулах аргачлалыг захиргааны ерөнхий хуульд нийцүүлэн засгийн газар батална гэдэг заалтын захиргааны ерөнхий хуульд гэдгийг нь үүсгэсэн байх шээ. Тэгэхээр энэ дээр бол яг нэг яагаад энийг өөрчлөлт оруулах болов гэдэг дээр бол үзэл баримтлаас нь мэдээж энэ бол бас харагдахгүй байгаа даа. Захиргааны гэдэг үгийн одоо захиргааны хэмжээний акт гэдгийг гэдэг үгнээс захиргааны гэдэг үгийг хасчихараа одоо яг энэ чинь
одоо шүүх хуулийн практикт одоо яаж нөлөөлөх вэ гэдэг асуудал бас сонирхолтой болоод байна л да. Захиргааны хэмжээний акт, тэрний дээд ирэмбэн хэмжээний акт гэдэг тийм нэг шин одоо эрх зүй акт хэлбэр юм уу үгүй юм уу гэдэг юм уу тийм. Магадгүй одоо юу гэдгийг захиргааны хэрэг шүүхэд хянжуулах хууль дээр чинь дандаа захиргааны хэмжээний акт, захиргааны ерөнхий хууль дээр бас захиргааны хэмжээний акт гэж явж байгаа тийм. Тийм. А захиргааны ерөнхий хууль дээр яг түрүү хэлсэнчлэн ерөнхийлөгч болон засгийн газраас баталсан захиргааны хэмжээний акт гэдэг үг нь бол яваад байгаа. Байгаад байгаа. Тэр нь бол байгаад байгаа мөртөөсөө засгийн газрын хуулиас нөгөө захиргааны гэдэг үг ингээ хасчаад байдаг. Яг практик дээр зүгээр би ингээ харахад бол магадгүй юу гэдэг засгийн газар хариуцчаар ирээд оролцвол одоо юу гэдэг одоо захиргааны хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх хуулийн 106 дугаар зүгээр бол одоо шүүхэс гарах шийдвэр юм биш одоо төрлүүд байгаа шүү дээ. Захиргааны хэмжээний агт хүчингүй болгох. Захиргааны хэмжээний агт хүчин төлөр бус салтыг тогтоох гэдэг тийм. Тэр энэ тохиолдолд юу гэдэг одоо маргах юм бол уучлаарай энэ дээр бол засгийн газар бол захиргааны хэмжээний акт батлахгүй зүгээр хим хэмжээний акт батлна гэдэг засгийн газрын хуульд байна 30-р зүйл дээр байна гэж одоо маргах юм одоо эсвэл тийм одоо байдлаар бас асуудал бас үүсч магадгүй юм тий. Нэг талаас нь одоо өөрсдөө зөвдөг талаас бол одоо хуульчид тийм байр суурийг бас илэрхийлж магадгүй юм уу гэсэн бас тийм өөр зүг үр дагавар хань тий. Яг ер нь бол хариалтын биштэй гэдэг ч юм уу тий. Тий. Яг тийм асуудал гарч болцсохгүй. Одоо жишээ нь бид нар чинь бол нөгөө хууль тогтоох байгуулгын буюу хууль тогтоогчийн баталсан хуулийг хэрэглэн шүү дээ. Тий. Шүүх болон хуульчд тий. Практикийн хуульчд. Тэнгүүч одоо яалтчгүй одоо үгэн дээр бол тий. Үгзүүн хэлзүүн тайлбар бол явдаг. А гэхдээ энэ дээр бол яг би бол нөгөө юуны судлаачийнхаа хуваар тий. А юу онлайн талаас нь илүү харах гэдэг юм л та. Жишээлх юм бол юу гэдэг үндсэн хууль дээр тий Монгол Улсын 92 оны үндсэн хууль дээр бол засгийн газар хууль тогтоомжид нийцүүлэн тогтоол эсвэл захирамж гаргана гэсэн залт байна. За тэр тогтоол захирамжинд хууль тогтоомжид нийцээгүй гэж үзвэл өөрөө боё улсын хурлагчнгүй болчихно. Тэр энэ үндсэн хуулийн энэ текстээс үзэхэд бол тэнд бол ямар нэгэн байдлаар хэмжээний акт гэдэг бол нэр томьёо хэрэглээгүй үндсэн хууль тогтогч тий. А тэгэхээр тэгж хэрэглээгүй гэдэг бодол бид нар уулна онлайн хувьд яг захиргааны ерөнхий хуульд тий хэрэглэсэн захиргааны хуулиар тодорхойлсон нэр томьёог бол нь хэрэглэх ёстой. Өөрөөр хэлэх юм бол захиргааны хэмжээний акт гэж захиргааны ерөнхий хуульд орцсон байгаа, хуульчлагдсан байгаа тохиолдолд тэргээрэл явах ёстой байхгүй юу? Тийм. Тэр одоо яг практик дээр бол энэ чинь өөрөө нэг шин одоо иргэцэн хэлбэрийн хэлбэр юм уу? Эсвэл захиргааны хэмжээний акта багтах юм уу гэдэг маргаан бол яах вэ? Захиргааны үйл ажиллагааны одоо нөгөө бидний ярьдаг гэсэн гурван хэлбэр дотор энэ чэр дээр байна уу эсвэл хэм хэмжээний акт гэдэг нэг тустай нэг юм байна уу гэдэг би болчиход байна уу гэдэг асуулт би тээ бид нар бол мэдээж онлайнаар тайлбарлана шүү дээ тээ юу одоо энэ сони юм гаргаад ирлээ гэд шийдэхгүй байж болохгүй тээ маргааныг авахгүй байж болохгүй тэгэхээр тайлбарлан тэгэхээр тэн дээр бол яг онлайн нөгөө аргачлалуудаа хэрэглэх тээ энэ өөр нь логикийн арга тээ системчилсэн тайлбарын арга гэдэг одоо хэрэглэхээс ураггүй таарч ин л та. За энэ засгийн газрын шийдвэрийн төсөл боловсруулах аргачлалыг үл яг захиргааны ерөнхий хуульд нийцүүлэн гэдэг нь бол бас ач холбогдолтой байсан юм болож хараад байгаа юм. Нөгөө нөлөөллийн шинжилгээ хийх, хилцүүлэг зохион байгуулна, төслөө одоо ингээд цахимаар байршуулна гэдэг ч юм уу тий. Бол нэмэрхүү энэ нийцүүлээ батлахыг захиргааны ерөнхий хуульд нийцүүлэн гэдэг нь гарч чаар магадгүй одоо энэ дээр өөр аргачлалаар засгийн газрын шийдвэр ингээд батлагдаад төсөл боловсруулагдаад явах тийм боломж ус нээлттэй үлдэж ийн үү харагдчих юм. Тэгж харагдчих бол нэгдүгээр а хоёрдугаар бүр аргачлал байхгүй байж болохоор юм шиг бас тий бүр яг нэг тодорхой аргачлал тий байхгүй байж болохоор юм шиг ийм тийм ойлгомжгүй байдал руу түлхчих юм л да. А ер нь бас нэг сая би гинт бас санаанд орчлоо. Тэрний үг ихэр энэ захиргааны хэмжээний акт за хэмжээний акт ч гэнүү тий энэ өөрөө нөгөө яг бид нар ингээд концепцийн хувьд нэг эргэж хармаар юм биш. Юу гэхээр одоо барууны орнууд одоо бид нарын одоо үлгэр дуурайл авдаг те их зүг төр хөгжсөн гэж ингэж одоо боддог. Энэ орнууд бол ер нь бол хууль тогтоогч өөрийнхөө нөгөө хууль тогтоох эрхийн шилжүүлгийг хийж гэнэ гэсэн үг шүү дээ энэ чинь. Хууль тогтоох эрхийн шилжүүлгийг тэгж тийм амархан те нэх одоо ингээд хүссэн засгийн газар ч юм уу эсвэл засгийн газар харьяаны яам дутчих юм ер нь өгөөд ийдгүй юм билээ.
А манайх бол нөгөө пост социалист орны орнуудын бас уламжлал байна л та. Хуулиа нэг ерөнхий хийчээд тэнгуүтэй хуулиар зохицуулаагүй юмнуудаа журмаараа зохицуулчихъя гэж бид нар ярьдаг штэ. Практик дээр ч тийм байдаг те. Тэр яг тэр нөгөө сэтгэлгээний концепт энэ манад хүчтэй байгаа юм байна гэж би бодсон. Тэр бид нар цаашдаа ер нь энийг бас эргэж харах шаардлагатай. Тэгээ ер нь одоо энэ захарааны хэмжээний актыг ингэж одоо хамаагүй нээлттэй тий хууль болгон дээр тэр журмыг тэр батлан тэр журмыг тэр батлна гэж ингэж нээлттэй хийж өгөх нь өөрөө хэр оновчтой юм бэ гэд энийг бодох хэрэгтэй юм билэ. Нэгдүгээр а хоёрдугаар бас энэ чиглэлээр би нөгөө одоо Германы бол Австри одоо юу гэдэг тий орнуудын эрдэмтдийн ингэж бүтээлүүдийг уншдаг байхгүй юу. Уншаар бол тэнд бас яг энэ санааг бол маш хүчтэй бичээд байгаа. Ер нь одоо жишээл Герман Бундестаг нь тий хууль тогтоох. Бундестаг өөрөө хууль тогтоох хэрэгээ ингэж засгийн газарт эсвэл засгийн газрын харьяаны байгууллагад тий шилжүүлэх чи өөрөө эргээд ирэх иргэний их зүүн баталгаадаа баталгаандаа бол очоод тий сөргөөр нөлөөлөх хандлага их байд юм байна. Тийм учраас ер нь л энэ хэмжээний актд бол болгоомжтой хандах хэвээр тэгж эрхийг нь нээж өгч болохгүй гэдэг хандлага Германд Австрийн төр хүчтэй байгаад байгаа хэрэг. Зөв зөв. Тий. Энийг бас бид нараа бас их бодолцмоор. Төрөө бас нэг ярихаа мартсан байна. Захиргааны ерөнхий хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтүүд бол энэ захиргааны хэмжээний актын төслийг хуулиар ингээд баталхыг хуулиар ирэх болгож байгаа тохиолдолд тухайн хуулийн төсөлтэй хамт босруулна гэдэг нэмэлт өөрчлөлтийг бол захиргааны ерөнхий хуульд оруулсан байлаа. Энэ одоо магадгүй хууль тогтоомжийн тухай хуульд дахиж нэмэлт өөрчлөлт ороод ч юм ингээд явах юм бол бас багсны чухал тийм. Нөгөө хууль тогтоогч маань бидний их шилжүүлж байгаа заалтаар ямар агуулгатай журам батлагдах гэдэг нь одоо бол мэдэхгүй ч тийм. Тэгэл дараа нь нэг зүүн наривчсан журмууд гарч ирээд ингээд юм гэждэг тийм. Тэнгүүтээ нөгөө хуулиасаа давсан шаардлагууд тогтоочдөг ч юм уу тийм. Аа дээрээс нь бас нөгөө энэ захааны хэмжээний актад төвшлөлттэй нөгөө захааны хэмжээний актыг буцаан хэрэглэхтэй албатай заалт тогтсон. Шилжүүлтийн үеийн зохицуулт. Шилжүүлтийн үеийн зохицуулт бас байж болохоор зохицуулсан. Энэ нь бол ан их тийм юутай төвшлөлттэй зохицуулт болсон гэж харж байгаа шүү. Тий. За ер нь бол яг нэмээд хэлэхэд энэ яг энэтэй яг шууд холбоогүй ч гэсэн засгийн газраас баталж байгаа энэ хэмжээний акт бас хизээ хүчин төгөлдөр болох вэ гэдэг тийм зөвхөн юм бол бас их тийм тодорхойгоо яваад байгаа юм шиг таргатаад байгаа. Хуучин бол одоо зархан хэмжээний актын нэмэгдэлт бол нийтлэгдэхгүй. Одоо нэг гиснэр хүчин төгөлдөр болно гэдэг ойлголт бол бас ингээ байхгүй болцсон. Тэгэхээр төрийн мэдээлэлд хэвлэгдснээр одоо яг тэр нөгөө нэг тогтоол баталчдаг тэрийг одоо баталсан өдрөөс эхэлж дагаж мөрдлөө ч юм ингээд заач тэгтэл нөгөө төм мэн хаана хэвлэгдээд байгаа нь тодорхойгүй нэг мэтгнэ легал импот ингээд орчихсон байдаг ч юм уу тийм. Тиймэрхүү бас асуудлууд бол ер нь бол байгаад байгаа юм. Тийм байгаа. Би бас санал нэг байна. Тэр бол орхигдсон байж байгаа. За ийм байгаад байгаа. За ингээд дараагийн асуудал бол энэ захиргааны хэрэг шүүхэд хянжилтах хувьд нэмэлт өөрчлөлт орсон. За энэ бол бас дэлгэцэн дээр таа бүхэнд бол харуулсан. За нэгдүгээрт нь бол энэ 65 дугаар зүйл дээр нэмэлт өөрчлөлт орсон байна. Одоо хэрэг хянжилтгыг төдөлдүүлэх зохицуулт дээр иргэмний болон эрүү арбитрийн журмаар шийдвэрлэгдэх зөвх хэрэг маргаан байгаа бол одоо төдөлдүүлнэ гэдгийн арбитрийн гэдгийг нь бол ингээд хасчихсан байна. Тэр энэ бол одоо юу гэдгийг техникийн шинжтэй косметик засвар байна уу эсвэл одоо энэ практикт бас нөлөөлөх үйс юм өөрчлөлт байв уу байна уу? За тийм энэ бол бас аюул чухал асуулт тавигдлаа. Яг тэр нөгөө тухайн үед хуулийн төсөлд хилцэж байгаа тийм ээ одоо ажил хэсэгт нь би бас ажиллаж байсан. Энэ асуудал бол ерөөсөө яригдж байгаагүй. Энийг бас иргэд сандгад бол тэ байгаагүй. А сая бол батлагдах тул яг орцсон байсан. За энийг бол яг судлаачийн хувьд бол косметик засвар гэж харахгүй байгаа. Энэ бол өөрөө их үр давхртай. Тэ ийм өөрчлөлт болж байгаа байхгүй. За өөрөөр хэлэх юм бол одоо энэ чинь одоо шүүхэд тэ ямс ут ингээд нэг хэрэг үйл баримттай холбоотой тий иргэний хэрэг ч юм уу эрүүгийн хэрэг ч юм уу за магадгүй захааны хэрэг шүүхтэр ч гэсэндээ өөр хэрэг үүсцэн явж байгаа тохиол байж идэг тий а бас арбитрийн журмаар тий хэрэг шийдвэрлэх ажиллагаа явж байгаа тохиолдолд бол тэр хэрэгүүд шийдвэрлэгдэж дуусхаас нааш одоо жишээ нь юу гэдэг өөр төр байгаа хэрэг шийдвэрлэх боломжгүй байгаа тохиолдолд бол хэрэг шийдвэрлэх ажиллагааг төгсөлт агуулгатай тий тэнгууд жишээ нь яг энэ нэг онлайн талаасаа процесс хийхдээ онлайн талаас нэг чухал зарчим байгаа байхгүй тэр нь юу гэхээр list pendence гэж зарчим байгаа юм. List pendence. Тэр нь болохоор яг хамааралтай байх гэсэн агуулгатай одоо ингээд утгачилж орчуулах юм бол тэн дотор бол яг тухайн үйл баримттай маргааны үйл баримттай холбоотой өөр шүүхийн ерөөсөө юм явж байгаа бол тэрийг бүтгэлзүүлэх ёстой гэдэг агуулга бол тэр зарчмын цаана байдаг. За одоо жишээ нь яг би
нөгөө захиргааны хэргийн шүүхтэр энэ 65.1.3 арбитрийн гэдгийг хэрэгжилжсэн тохиолдол хэрвээ нэгэ судлаад үзлээ л тээ. Тэгээ ингээд судлаад үзэхэд бол яг практикт бол түгээмэл бишийн хувьд бол биш байна. Тэ тийм. Энийн нэгэн шалтгаан бол бас манад арбитрийн журмаар шийдвэрлэж маргаан бац цөөхөн цөөхөн байгаа шүү. Их олон бол бас энэ тийм гаргаж байгаа гэдэг. Тэр яг цөөхний үед бол цөөхөн байна. А гэхдээ цөөхөн байна гэдэг чинь тэр хим хэмжээ ерөөсөй хэрэглэгдэхгүй гэсэн үг биш шүү дээ. Тэ. Тэгээ одоо ямар логикоор бодож яаж үнэлж энийг хасган зөв гэж үзснийг мэдэхгүй хол тогтогч юм зүйл амтлаас харагдахгүй байгаа тийм. А зөвөр миний хувьд бол байж ах хэвээр байсан залт. А жишээ нь захиргааны болгоод нэлжт тийм тохиолдол ер нь одоо жишээ юм бол улсын бүртгэлийн маргаан дээр эсвэл бол татварын хэрэгцүү маргаан дээр ийм тохиолдол гарах боломжтой ер нь гарсан байна. Ингээ яг судлаад үтсэн чинь. Жишээ нь ингэж байгаа улсын бүртгэлийн маргаан дээр хууль итгэдэйн бүртгэл байлаа гэж бодъё л да. Та компани хувьцаа эзэмшигчдийн хоорондоо маргацсан. Тэнгүүд яг нөгөө улсын бүртгэлч өөрөө нөгөө иргэн суурьтай маргаан шүү дээ. Яг суур асуудлын иргэний хэрэгцээ асуудал гэж хэлдэг тийм. Тэнгүүд яг одоо компанийн хувьцаа шилжүүлсэн хоёр тал тийм хоорондоо хувьцаа шилжүүлсэн дээрээ маргацсан. Тэр нь болохоор арбитр дээр шийдвэрлэгдэж байгаа. Иргэний иргэн шүүхээр биш. Талууд арбитраар шийдвэрлэх гэсэн гүцсэн. Арбитрийн хилцээр байгуулцсан гэсэн үг тийм. Тэнгүүд тэр нөгөө яг захиргааны иргэн шүүх хэрэг үүсгээд шийдвэрлэхэд арбитрийн шүүхийн шийдэл нь чухал. Тэр хоёрын нөгөө хоорондын байгуулсан хилцэлч өөрөө ямар агуулгатай хувь нийц юм уугүй юм те тэрнээс хамаарад дахиад бүртгэлийнхаа бүртгэл дээр нөлөөлдөгч юм уу те ийм тохиол нэг байна. Нэгдүгээр. А хоёрдугаар татварын эрх зүйдээр жишээлх юм бол яг нөгөө олон улсын элемент оролцсон те одоо гадаадын хөрөнгө оруулалттай компани дээрээс нь төрийн өмчт манай одоо засгийн газрын оролцоотой одоо хууль этгээдийн хувьд гарсан татварын байгууллаас гаргасан нөхөн ногдуулалтын акт дээр жишээлх юм бол олон улсын арбитр дээр нөхөн ногдуулалтын актын эсрэг бас маргаа үсгэцсэн. Явж ах жишээтэй. Яг тэр шаардлага хэмжигний шаардлага захиргааны хэргийн шүүхтэр адилхан тавигдсан ч үү гэдэг юм. Тэнгүүд нөгөө хэрэг үсгэсэн бас энэ лис бенденс зарчмын нэг бас чухал зүйл нь шүүхч юу харах хэрэгтэй байдаг гэхээр хизээ үссэн байна, хин төрүүлж үссэн байл гэдгийг бас ажиглаж ах хэрэгтэй. Тэнгүүд жишээлх юм бол арбитр дээр төрүүлээд хэрэг үссэн тохиолдолд яалтчгүй захиргааны маргаанд нь нөлөөлчихж байгаа байхгүй. Нөлөөлөхөөр тэгээд тэрийг шийдвэрлэж дуусгахаас нааш захиргааны маргаан шийдвэрлэхдэхгүй ч юм уу те. Ийм тохиолдолд бол байна. Тэгэхээр би юуж хараад байгаа гэхээр энэ арбитрин гэдгийг хассан өөрөө за өнөөдөр гайгүй болох юм тий нөгөө тохиолдолд учраас цаашдаа одоо манайх чинь бас концепт арбитрийг дэмжиж гэдэг нөгөө яриад байгаа шүү дээ. Арбитрийн маргаан нэмэгдсэн тохиолдолд энэ бас асуудал болж тавихыг үүсгэхгүй гэж хараад байгаа. За. За дараагийн нэг өөрчлөлт бол одоо бидний сайн мэдэх тусгай журмаар хэрэг хянан шийдвэрлэх тий. За энэ дээр бол ямар нэмэлт орж ирсэн бэ гэхээр Монгол засгийн газар болон Монгол банкнаас гаргасан шийдвэртэй холбоотой маргааныг захиргааны хэргийн шүүх анхаачны журмаар хянан шийдвэрлэх. Давзалтгын шүүх. Тийм, давзалтгын шүүх анхаачны журмаар хянан шийдвэрлэх. Энэ дээр бол яг нэг эхлээд нэг асуултаа тодруулахад ер нь ингээд юу гэдэг бид нэг тусгай журам гэж одоо гаргаж ирээд нөгөө энэ тэнд нөгөө шүүхүүдтэй ингээд тараагаад байх юм зөв юм уу? Нөгөө ингээд байвал нөгөө гурван шатны шүүх гэдэг юм байна. Учир холбогдол маань юу болох вэ? Юу болох вэ гэдэг асуудал дээр ер нь судлаачийн хувьд ямар байр суурь? За, энэ бол ер нь бас аюуж хол асуудал. Бүр явж явж энэ үнцөөл хэрэгцсэн асуудал бас болж байна. Ганцхан одоо процессын асуудалч биш тий. За, яагаад хийж хэлж ийм вэхээр одоо үнцөөлийн шүүгийн тогтолцооч өөрөө мань бүтэл мэдж байгаа шүү дээ. Тэгээ гурван шаттай сая одоо чиний хэлдэг гурван шаттай. За, гурван шат нэг шүүх гуруула өөрийн гэсэн чиг үүрэгтэй, өөрийн гэсэн эрх хэмжээтэй. Тий. За яагаад хүн төрөлхтөө одоо жишээлбэл хяналтын шатны шүүх, давзалт шатны шүүх, анхан шатны шүүх гэж байгуулсан юм. Тэр чинь дандаа цаана нарийн учир холбогдлоо. Тэнгүүд чи одоо жишээ нь манай үндсэн хуулийн зүйл дээр чи мэдчихэж та. Яг чинь дээд шүүх анхан шатны журмаар хэрэг хян шийдвэрлэх боломжийг бол олгоцсон байдаг тийм манай үндсэн хуулиар. Гэхдээ хуульд заасан тохиолдолд гэсэн юм нөхцөл байж байгаа. Тэгэхээр энэ чэнээс үзэхээр яг нэг асуулт гарч ирээд байгаа хгүй одоо яг чиний асуултаа тэр нь холбогдно. Ер нь давзаалтчдын шүүхүүд анхан шатны журмаар тий шийдвэрлэх хэрэг маргаа өгч байгаа нь өөр үнцүүлийн үнцлэлт хэрэг нийцтэй юм бэ гэдэг асуулт гарч байгаа хгүй. Нэгдүгээр. А хоёрдугаар ер нь
Тэ анхаарчны журмаар шийдвэрлэх маргааныг дээжтний шүүхүүдэд ингэж өгөөд байх нь өөрөө хэр хонцтой. Энэ бол ерөөсөө аягүй тийм одоо тэ нарийн юу судалгаа шаардсан энэ практикийн их тийм том сэдв байж байгаа байхгүй. А зүгээр би бас энэ нөгөө подкаст орно гэд бас Германы юмнуудыг бас харлаа. Тэгсэн тэн дээр бас нэг их сонирхолтой юм байна шүү. Юу гэхээр Германы захиргааны хэргийн дээж үгийн ерөнхийлөгч өөр ажиллаж исэн Карл Рейнерт гэдэг хүн байсан. Саяхан тэтгэвртээ суусан. Тэгээ тэр хүний ярилцлагууд байгаа байхгүй хэд хэдэн ярилцлагууд. Тэгсэн чинь тэн дээр нэг сонирхолтой юм нь юу гэхээр Германд ч гэсэндээ дээж шүхтээ анхаарчны журмаар шийдвэрлэх маргаануудыг өгөөд байгаа юм билээ сүүлийн үед. Жишээл одоо дид бүтцийн шинжтэй маргаанууд дээр дээж үг анхаарчны журмаар шийдвэрлэж байгаа юм тий. Тэгсэн Карл Рейнерт ерөнхийлөгч бол тэрийг аюу хүчтэй шүүмжилсэн байгаа байхгүй юу? Тэг. Энэ болохгүй тий. Дээж үгч өөрө хяналтын шүүхээ. Хяналтын шатны шүүхэд анхаарчны журмаар хэрэг хилцүүлээд ээж болохгүй. Юуны төлөө анхаарчны шүүх, давцаалтах шатны шүүх гэд хоёр шатны шүүх байгаа байлээ. Тэрэндээ хэрэг маргаана явуулж ах хэвээр. Ингээд шаардлагатай нөх хууль хэрэглэний нэгдмэл байдал ч гэдэм юм тий. Тим юм дээр л асуудалтай байгаа тохиолдолд хяналтын шатны шүүхийн эрх хэмжээ оролцоо тэнд гарна. Тэрнээс үүс хяналтын шатны шүүх бол тий анхаарчны шүүх байж болохгүй. Нэг удаа явбал тэр маргаан. Би нэг удаа явбал маргаан. Цааш нь иргэний нөх эрх тий юу лээ тий. Асуудал байгаа. Тэг яг тим ярьслаг бол байсан шүү. Би яг тэр ярьслагаа. Өгдлээс энэ бас хэрэг хянч төр ажиллагааг нь илүү хурдан явуулах тийм шаардлага бас байгаад байгаа үндслээр бас ийм аруулаад байна гэж юм тийм бас хэрэг тайлбарлаад байгаа. Одоо их шүүхтэр удаашарч байна тийм хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаа удаашарч байна гэд тийм үндслүүд бол яадаг. За яг үүнээс том жижигээр нэрэ ялгаж явах болохгүй л хөтэн чи. Энэ нэрэ том дээр бичний байгуулалт учраас шууд давцаалтах журмруулаа ингээд шууд явчих гэдэг юм уу тийм гэдэг юм уу тийм. Яг зүгээр тэн дээр тэгж тийм үнэлэл бол яг яардаг тий удаашраад байна одоо засгийн газрын шийдвэртэй холбоотой маргаан эсвэл Монгол банктай холбоотой маргаан ч үгүй юм уу тий. Гэхдээ яг одоо бүр наривчлсан судалгаа байна уу гэхэ би л авч чинь бол хараагүй. Жишээл одоо яг яаж удаашраад байгаа тий хэдэн хоногор яаж удаашраад байгаа гэдэг тийм одоо яг бодтой судалгааны үр дүн уул нь бол гаргасан бол тий илүү сэтгэл хөдлөлтэй байх байсан магадгүй тий мэдгүй яг тэрийг бол бас судалж цаашаа судалж үзэх шаардлагатай гэж би бодож байна. За энэ одоо ингээд шууд хууль засгийн газар Монгол Улсаас гаргасан шийдвэрт холбоотой маргааныг ингээд тариалыг нь өөрчилчлөө. Шүүхийн практикт одоо яаж нөлөөлж вэ? Ер нь бол яг Facebook дээр бас хуульч нар бичсэн байгаа гарсан. Анхны шүүх дээр ингээд үүссэн маргаануудаа ингээд хүлээх бас татгалцаад байгаа нь бидэнд их чирэгдэл учруулж байна. Иргэдэд нэгэнт үүсээд ингээд хамаг нотлог оримтууд цуглараад ингээд одоо ингээд бараг шийтгэл болцсон юм дээр шууд энэ хууль гараад гарангууд одоо хариулын бишээ гэд нөхөмжлийг мань хүлээх бас татгалцлаа. Одоо би эхнээсээ дахиад зэрхааныг давцаалдагч шиг хүнд хэмжлэг гаргаад явах ийм шаардлага гарлаа. Дахиад хугацаа хатлаа. Гэтгч юм уу. Эн дээр үдээ юу гэдэг ингээд шүүхүүд өөр дөрө байгаа маргаан ингээд шууд давцаалдагчны шүүх рүү ингээд шилжүүлэх тийм боломж бас байхгүй байсан юм уу гэдэг ч юм уу. Ийм асуудлууд ингээд бас хөндөгдөөд байна л та. Энэ тал дээр одоо яг ингээд энэ процесстэй ажиллаж байгаа хүний үед. За тий. Яг одоо подкаст хийж байгаа цаг мөчт бол над дээр бол тийм одоо маргаан байхгүй. Нэгдүгээр шүү дээ. А нэг юу бол байсан. Тий. За тэрийг бол яаж хийцэн бэхээр тэр шийдсэн тухайга ярихаас өмнө нэг зүйл хэлэхэд бол энэ захиргааны хэрэг шүүхэд хэн шийдвэрлэх тухай хууль вэ? Бидний хэлдгээр процесс үйл тий. Процессын хууль чи өөрөө шүүхийн шүүн тасалх ажиллагааны үндсэн хууль шүү дээ. Тий. Үндсэн хууль. Бид нар бол тэр хуулиас ерөөсө гаджиж болно. Ямар ч боломж байхгүй тий. Тэгэхээр нэгэнт одоо процессын хууль байгаа зохицуултыг тэгээ түүнийг хэрэгжүүлж байгаа шүүгч бол дагаж шууд л дагаж шууд дагах хугацаа мөгзагэд өөрөө тавиаг бол үүдтэй. Тэр нөгөө сая нөгөө 12 сарын өнгөрсөн оны 12 сарын 23-нд батлагдсан хууль тогтоогч бол нөгөө шилжилтийн юу дагаж мөрдөгч урмын хууль бол хийж өгөөгүй. Тэгээ жишээлбэл одоо яг энэ хууль гарахаас өмнө үсцэн байсан. Тэгээ кейсүүд одоо шийдэх юм уу эсвэл авзаач зүр ингэ шилжүүлэх юм уу гэдэг тийм нэрсэн юм ерөөс хийж өгөөгүй. Тэгэхээр тэр тохиолдолд яаж нөхөр нөгөө процесс үйлч нь буцаж хэрэглэхгүй шүү дээ тий шууд үйлчлж гисэн цагаас шошигоо хэрэгжээд явчихна энэ зарчмыг манай хуульчид мэдж байгаа тий. Тэгэхээр бид нар бол одоо хүчин төлөв байгаа хуульд нийцүүлгээс өөр авахгүй тэрний юу гэсэн үг гэхээр нөгөө 109-ийн 2 шүү дээ юу хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны явцад
тэ шүүхийн харьяалал өөрчлөгдөх юм бол нөгөө 54.12-ороо тэ нэхэмжлийг хүлээж авахаас татгалцаад холбогдох хэрэгийг хэрэгсгүй болох гос өөр тийм одоо гаргалгаанаас өөр арга зам байхгүй болчихж байгаа юм. А зүгээр цаашдаа зүгээр яг миний бодлоор процессын хуульд тэ хэрвээ тийм нөгөө дааж мөрдөгч уумын зохицуулт хийгдэг байгаа тохиолдолд яах вэ гэдэг гаргалгааг бас хийж хүн зөв. Ерөнхий тийм одоо зохицуулсан ерөнхий зохицуулт тэ одоо бидний юм бол тэ. Тэ. Тийм байх. Тэгэхээр яаж хөл орноо одоо захааны ерөнхийн шийдвэрлэх хуульд бол одоо ингэсэн тохиолдолд шууд шүүхүүд хоорондоо ингээд хэрэгээ шилжүүлнэ гэсэн тийм зохицуулт бол юу ч асахгүй. Хэрвээ тэгээд зохицуулт байхгүй байхад шилжүүлчих юм бол процесс хөдөлсөж тийм. Тийм. Тийм нөгөө энэ дээр бол бас дагаж мөрдөгч өрмийн хуулийг хийгээгүй бас дутуу архисантай холбоотой ингээд иргэдэд. Тийм. Ялангуяа иргэдэд нэхэмжих талд гэж хэлээ да тэр хүмүүст бол мас их зардалч хэрэгтэлтэй охирлттай л юм асуудал. Гэтэ яг хуу ерөнхийдөө яг шүүхийн практикт бол тэрийг ойлгож байгаа. Тийм чирэгдэл бол үүснэ гэдгийг ойлгож байгаа. Тэгээд яасан бэхээр ерөнхийдөө хурдан тий аливаа хугацаа мухцаа алдагдуулахгүйгээр тэгээд юм хэрэгүүдээ хэрэгсгүй болгоо. Тэгээд юу материал цугларсан хэрэг цугларсан нотлоомтууд байж байгаа ш тэрийг хэрэг оролцогч төссөн тохиолдолд өгөх юм тий. Тийм зохицуултууд юу бол бас хийж байгаа. Тийм. За энэ дээр яг хуу миний зүгээр хувийн төрсөн одо бодол гэх юм уу ер нь бол хууль тогтоогчийн бүсэл зэрэгүүлийн засгийн газар Монгол банктай холбоотой хариуцгчээр оролцож байгаа бүх маргааныг л одоо юу гэдгийг давзаалтах шин шүүх хангасны журмаа шийдвэрлэнэ гэдэг агуулгатаар оруулсан боловч бас хийдэл байна уу гэж хараад байна л да. Тэр нь одоо шим шийдвэртэй холбоотой маргаан гэж байна. Гэтэл нөгөө захааны гэрээтэй холбоотой маргаа үсчүүл яах вэ? Тэ одоо засгийн газар Монгол банк захааны гэрээ байгуулагдчих юм уу те? Тийм тийм. Тэгвэл захааны гэрээч бол одоо шийдвэр гэж үүсэхгүй шүү дээ бас хэцүү шүү дээ. Тэр чинь нөгөө хоёр тал харилцсан тохиролцсны үзэн дээр байгуулж байгаа гэдэг юм те. Тэгэхээр одоо энэ дээр магадгүй тийм шүүхийн практикийн маргаа үүсвэл бас эргэл асуудал дагуулах юм харагдаад байна. Мэдээж нөгөө процесс дээр ажиллаж байгаа үнэ бишүүд энэ дээр хариулт өгөх гэж болохгүй. Миний зүгээр хувийн байр суурь. Тэгээ шийдвэр гэдгүү магадгүй зүгээр Монгол засгийн газар Монгол банкны захиргааны үйл ажиллагаатай холбоотой маргаан гэчих юм бол тийм ингээд бүх юм нь орчод уулна гэх төгс зохицуулалт бас болох байсан болов уу гэж бодож байна зүгээр. Тэгэхээр энэ дээр бол бас л цаашдаа бас эргэж харах ч юм уу асуудал байна уу та гэж ингэж харлаа. Тийм асуудал байж болно яг. Ер нь зүгээр түрүүн ярьсан тийм ер нь цаашдаа ингээд субъектээр нь салгаад тийм авч үзээд онцлоод ингээд юу давцаалах шиг шүүхэд анхшинтай журмаар ингээ хэрэг маргаануудыг өгөөд байгаа чи өөрөө ер нь анхвчтай үүдэг их том асуулт байгаа. Тэрийг ерөөсөө бид мартачлахгүй. Тийм цаад бас энэ цаан тийм. Тэгээ явганд одоо магадгүй юу гэх юм бүх захиргааны байгууллагууд салаад тасалж аваад дээш нь тэ захиргааны хэрэг давцаалах шиг шүүхэд өгөөд байх юм бол нөгөө анхшинтай шүүх тэ одоо хэмжээ чиг үүргийн хувьд өөрөө ямар болж хувирах вэ? Жишээлбэл тэ гэдэг асуудал байж байгаа байхгүй. Тийм. Тэр энэ бол их тийм нухацтай авч үзэх хэрэгтэй асуудал. Энэ зөвхөн шүүгийн хараад биш цаана нь яат ч гоо нөгөө гурван шатлал тогтолцоо байна. Эцсийн дүнгээ нөө эрдэнэ шударга шүүлэх хэрэгний баталгаа хамт зорилготой нэг нэгний хаалтаа гэдэг засаад алдаа мадаггүй шударга үнэн зөв шийдвэр гаргахад чиглэгдэж байгаа гэж болоод байгаа шүү дээ. Тийм. Яат ч үү тэгэхээр тэр яг энэ чинь нөгөө нэг юу яг нөгөө процессын онол талаасаа касацийн зарчим гэдээ байдаг тийм. Тэгээ яг касацийн зарчмын л нэг илэрлэлийнд яваад байгаа юм л та яг үзэн санааны хувьд. Гэхдээ сүүлийн одоо ном сурах бичгүүдийг процессын ном сурах бичгүүдийг гадна хэвлэгдсэн ном сурах бичгүүдийг үзэхээр ер нь касацийн зарчим чинь өөрөө бүлээн зөвшөөрөх чадвар нэлээд буурсан байгаа байхгүй юу? Тийм. Ер нь тийм бил. Тэр одоо тэр хүлэн зөвшөөрөгдөж чадвар нь буурсан зарчмыг манайх одоо ингээд сэргээгээд тэ хэрэглэх гээд байна гэдэг бол өөр их тийм юу л тийм ээ. Эргэлзээ бол нэг үүсгэж байгаа. За ингээд энэ төрөд манай подкастын дугаар маань өндөрлж байна. Энэ удаагийн дугаарыг бид нээлттэй нэгэн форум болон Монголын хуульчдын холбоотой хуульчдын холбооны зархааны эрх зүйн хороотой хамтран хүргэлээ. За бидний урилга хүлээн авч сонирхолтой ярилцлага өрнүүлсэн зочин шүүгч судлаач мөнхөрдөндөө баярлаа. Тэгээд дараагийн дугаараар иргэн уулзтал баяр таа.